За hey guys. За Goblin сүүлийн одоо амбассадорын хуваар хийх хэвээр бичлэг одоо имчлэг болж байгаа шиг байна. Яг гэвэл 5 сарын 4-ний өдөр Goblin одоо энэ Airdrop Season 2 дуусах байгаа. За тэгээд энэ мичлэгнэр болонгууд одоо яваад байгаа Spaceship гээд NFT-ийн ямар одоо давтлыг олох юм. Тэгээд Space Kids-ээс ямар одоо ялгаатай юм бэ гэдгийг тайлбарлах хэрэгтэй болсон байгаа даа. За OG гэдэг ба ш, тэ. За OG Spaceship гэдэг та тийм одоо сансрын хөлөг гэдэг NFT-г тален одоо аукшн хийж байгаа. 5 сарын 3-ны өдөр дуусах байгаа. Тэгэхээр энэ нь яг яадаг ялгаатай NFT байсан бэ гэдэг талаар тайлбарж та бүхэнд өргөх хэрэгтэй байгаа. За тэгэхээр шууд юу л орцгоё. Мэдээлэл рүү орцгоё тийм. За эхний хэлжинд тест аукшн бол яваад дууссан байгаа. За тест аукшн болонгууд 4 сарын 23-наас 4 сарын 26-ны хооронд явагдсан. За эхний цаг аукшн залгаад эхний цагийн дотор ердөө ерөөсөөл $450,000-ийн одоо саналыг топ 10 буюу одоо топ 10 үн саялцсан хүмүүс нь бол ийм хэмжээний дүнг санал болгосон байна. За тэгэхээр нэг хүн болон 60 сая долллараар авна гэдэг зүйлийг тест аукшн руу тестийн дуулах талаар санал болсон. За тест буюу энэ бол жигнэсээ төлөх дүн биш байсан. За тэгээд энэ дээр бол 10 хүн шалгараад NFT аваад за тэгээд энэ дээр оролцсон хүмүүс бол маань болонгууд бас өөр өөр NFT хүлээж авсан байгаа. За тэр нь ямар NFT байсан бэ гэдэгтлэр хэдийгээр хичнээн аваагүй ч гэсэндээ хичнээн NFT хөдлөж аваагүй ч гэсэндээ NFT хөдлөж авах санал өгснөрөө тухайн хүмүүс маань өөр NFT хүлээж авсан байгаа. Тэр нь болонгууд за нэг удаа санал өгсөн бол цагаан өнгийн, за 5 удаа бол шар өнгийн, 10 удаа бол ногоон, 50 удаа бол тийм юу үзмийн ягаан өнгийн NFT-г хүлээж авсан байгаа. За энэ нь юу гэж илэрхийлэх вэ гэдэгтлэр тухайн одоо энэ өвжийн одоо юуны спешиал NFT аукшнд оролцсон гэдэг ингэж илтгэж байгаа. Энэ NFT-нүүд байна гэсэн. За ингээд оролцсон хүмүүс бол мэдээж юу хүлээж авах вэ гэдгээр G гэдэг coin-ийг одоо airdrop-ыг бол хүлээж авна гэдгийг бол багийн зүгээс арилсан байгаа. За хичнээн авахгүйсэн ч гэсэн оролцох юм бол ийм тусдаа NFT-с хүлээж аваад давхар G гэдэг coin-ийг airdrop-ыг бол авна гэдэг нь бол тодорхойлсон. За харин одоо юу явж байна вэ гэдгээр одоо OG spaceship гэдэг NFT-ийн одоо дуулгалаа явж байгаа. За энэ дээр болонгууд бас давхар оролцох юм бол мэдээж яг цайны NFT-нүүдээс хүлээж авах боломжтой. За тэгээд дээрэс нь OG Spaceship бид нь болонгууд яг 100 шиг гарч байгаа NFT. Энэ бол ингээд 100 шиг байна. За тэгээд 100 дотор бас давхар нөгөө юу зэрэгэлтэй байгаа. Alpha, Bravo, Charlie, Delta гэдэг. За энэ зэрэглээс хамаарат хүлээж авах G coin-ийн хэмжээ харилцсан ондоо байна. Тэгээд давхар дээрэс нь энэ NFT-г та одоо хідэн BNB өгж авсан бэ гэдгээсээ шалтгаалаад энэ дотор давхар зэрэгэлтэй байх юм байна лээ. За тэгээд өөр нэг зүйл нэх юм бол энэ OG Spaceship NFT авсан хүн болгон за нэг юм NFT эзэмшигч болгон 5 Space Kids гэдэг NFT-г мэдлэх буюу одоо худалдаж авах юу мэдлэх буюу одоо тийм NFT үүсгэж авах ихтэй байна гэсэн үг. Тэгэхээр 500 NFT-нь бол ийш ингээд явчихж байгаа юм байна лээ. За тэгээд энэ хүмүүс бол илүүтэй AirDrop-од хүлээж авна гэдэг зүйл хэрэгдэж байгаа. За үүнээс гадна багийн зүгээс өөр нэг зарласан апдейт нь юу байсан бэ гэхэлээ. Gomble өөрөө Binance Labs-ийн хөрөнгө оруулалтаа төсөл. За тэндээ адилхан Ultiverse Bars-ыг Binance Labs-ийн хөрөнгө оруулалттай. Ultiverse-ийн хоёр давхар хамтраад Ultiverse-д байгаа NFT-нуудыг юу асан байгаа. Giveaway хийсэн байгаа. За энэ дэр нь болонгууд Silver одоо нэг тийм Ultiverse NFT бас манай community-ийн нэг хүн хадсан байлээ. За одоо тэгээ 5 сарын 4-ний бүгэндөө хүлээгээд байж гэн. Хэрвээ та давхар одоо ингээм Gomble-ийн юм дууссаа дараагийн airdrop нь юу авах вэ гэдэг жагвал өчигдөрхөн энэ Deal Apps гэд газар юу ажисан Playable Games гэдэг кодыг оруулаад онцгой код аваараа хэрвээ энэ юмыг сонссон бол гэдэг зүйлийг ярьж илээ. Тэгэхээр Deal Apps-ыг бас давхар шууд ороод сонирхол зүгээр төсөл юм болов уу гэж бодож байгаа. Бидний зүгээс бас давхар Deal Apps-тэй амбассадорын хүсэлт явуулах гэж билдэж байгаа. Яг гэдэгтлээ Deal Apps өчтөр зарлагта эднийх бас амбассадорууд авч байгаа болох хүмүүс хэрэгтэй байгаа гэдэг зүйлийг тавьсан байгаа. За ингээд Gomble төслийн хувьд бол энэ хэд бүх юмуд нь ойлгомжтой. За харин өөр нэг сануулж хэлэх ганц юм байгаа нь Quest хэсгээр болон гут хугацаанд тусаас өмнө энэ BNB Chain Airdrop Alliance Level 3 reward 5 сарын 4-нд дуусах арга. Энэ юу хийх вэ гэдэгтлээ ерөөсөө 0.1 BNB юм уу эсвэл 19 USDT стейклсэн баг. Тэгээд 10 удаа дээр хийсэн баг гэдэг. За тэгвэл энэ дээр болонгууд
За энэ бол стейк дээр угаасаа байж байгаа 5 сарын 3 хүртэл MM point одоо тийм Mystery Marbles гэдэг оноо цогтлол байж байгаа. Харин дээрээ бид нэр 10 удаа хийхстэй болчихж байгаа. Тэгэнгუთ энэ дээр нэгэд эннийхээ яг ингээд нэг хуваар тохируулж өгөөд 10 дээр хийгээд давхар алан одоо нэг chain drop alliance-д орох боломж байгаа учраас энийг хагтаас өмнө хийгэр гэж та бүхнээс хүсье. За ингээд гомболтой холбоотой мэдээлэл бол ихэд хөргөлээ. OG Spaceship гэдэг NFT-ийн auction явьж байгаа энд оролцох боломжтой л оролцоод хичнээн авахгүйсэн ч гэсэн зэ өөр тийм байж хүлээж аваа. Тэр байжныхаа дагуу G гэдэг coin-ийг drop хүлээж авах боломжтой байна. Тэгээд дэрэсн BNB chain drop alliance level 3-д оролцохын тулд яг саяныхаар 0.1 BNB эсвэл 10 USD тийм үү USDC байшуулад дээр гэдэг тоглоомын 10 удаа яг онгоч байгаа үгүйч бай. Дасныхаа нэг үгээр 10 удаа юм уу 10 point тийш тоглох юм бол илүү mystery map авах боломжтой байгаа учраас энэ challenge-уудыг амжиж хийгээрэй. Тэгээд 5 сарын 3-ны өдөр та хэрвээ ямар нэг BNB дүнгийн stake хийсэн бол тэр stake-ийг сулж авах нь байна. Mystery map гэдэг оноо бүгдийг сулж авах нь байна. За ингээд Gumball төслийн ambassador-ийн хуваар хийж байгаа сүүлчийн бичлэг байла. Сонсон та бүхэндээ баярлалаа. Баяр та.